үндсэн хуулийн 2 дугаар тогтолцоо ороод одоо энэ бол өөрөө тийм маш чухал өөрчлөлт гэж бас нийгэм даяараад бас үзэж байгаа. Энийг хэрэгжих нь бас нэг амин чухал зүйлсний сонгуулийн хуулийн дотор бас явж байгаа. Тэгэхээр анханасаа бас нэг ярилцах ганц хоёр зүйл нь ер нь тойргийн гишүүн жагсаалтын гишүүн хоёрын ялгаа гэдэг зүйл ер нь энэ альч хуулиуд дээр яригдахгүй явчихад байгаа л да. Энийн дээр хэрвээ нэг хууль эрхцүүлсэн хувьд эрхцүү хамгаалалтын хувьд ч юм уу тийм ер нь ялгаа байхгүй гэдгийг одоо яаж нотолж байгаа вэ лээ. Жишээ нь одоо жагсаалтын гишүүн гэдэг бол үндсэндээ намын куватор орж байгаа л гишүүн. А гэтэл намын би зүгээр нэг тодорхой нэг жишээ асууя л да. Намын төлөөллийн байгууллагын тухайн гишүүнд хариуцлах сахилгах тооцоод намын гишүүнээс хасчлаа. Тэгвэл одоо тэр гишүүн дээр бүрэн эрхийн асуудал үүсэх үү? Жишээ нь. Гэх мэт энэ яг энэ хоёрын хооронд өөр ямар зүйлсүүд бас гарч болох хүлээ. Эдгээр дээр бид нэр тодорхой тийм хууль эрх зүйнийг хариултууд, хамгаалалтууд тодорхой байдлууд, ойлгомжтой байдлууд бас байгаа билүү. Тэрийг гих зүйлсүүд бас цаана гарах ба. Хоёрдугаарт нь үндсэн хуулийн үг өгүүлбэр дээр олныг сонгоно гэж хэлсэн. За тэрч бас тухайн нөхцөл байдлаа бол одоо зөв шийдэл байх гэж бодож байгаа. Гэтэл чи явтрын бас асуултанд гарч ийн л явцаар байгаад олныг гэдэг чинь сонгуульд хэдэн хувинд ордог үйлээ. Дахиад нэг магадгүй оролцсон иргэдийн 20 гаруй хувиар сонгогддог. Тэр нь эрц нь бага байдаг. Ингээд үзвэл ард иргэдийн маш бага хувиар сонгогдох нөхцөл байдал ер нь цааш цаашдаа улам үүсэх гэдэг. Гэтэл энэ арчил чи өөрөө бас олонхын зарчим байхны цаа явж идэг. Тэгэхээр сонгуулийн эрц гэдэг зүйл дээр бид нар ямарваа нэгэн тийм хөшүүргүүд хууль эрх зүйн хувьд ашиглах боломж болцоонууд ер нь энэ хуулиуд дээр бас эрэгдэггүй л дээ. Ер нь цаашдаа бас энэ үр дагавар гарч бас болох юм аа. Жишээ нь зарим улс оронд нэгэн төрөөс халамж үйлчлэхээ авж байгаа бол төрөө байгуулахтаа оролцох ёстой гэдэг энэ зарчим бас үйлчлдэг юм байна. Жишээ нь оролцох ёстой, оролцочоо санал өгөхгүй байж болно. А магадгүй энэ тохиолдолд оролцоогүй иргэд халамжаас одоо хасагддаг ч юм уу. Янз бүрийн хөшүүргүүд бас улс тус орнууд ашигладаг. Тэгэхээр бид нар энэ эрсээр нь өөрөө бас асуудал дагуулж магадгүй нийт иргэдийнхээ 10% сандар сонгогдсон гишүүн гараад ирэх магадлал. Оролцсон гишүүдийн 20% нийт иргэдийнхээ 10% сандар гараад ирэх магадлал ч одоо энэ цаана ингэж үүсэж байна л дээ. Тэгэхээр эдгээр дээр ер нь ямарваа нэгэн тийм хоол зүүн хувьд бид нар яригцэн хэлэгцэн эдгээр дээр энэ гарч үүсч болзошгүй нөхцөл байдлыг хамгаалсан зүйлсүүд ер нь яригдж байгаа байлгүй хоол тусч байгаа байлгүй энэ бүгд нэг мэдээлэл өгөөч. За дунд үзэн тогтсорон гүшүүн хариулт өгнө. За баярлалаа. Бацөр гүшүүн зөвхөн гүшүүн нарын асуултанд хариулъя. За хоёр төсөл өргөн баригдсан. Нэг нь зөвхөн нарын гүшүүд, нэг нь инхолд нарын гүшүүд. Бид нар ажлын хэсгээр бацөр суужсэн. Ганибал гүшүүн таван гишүүнаар байсан. Бид нэр ардсан намын тавьсан бүх саналыг авсан. Сая Бацөр гишүүн баг санал аваагүй юм шиг. Нэг нам дангаараа хуйл ийц юм шиг гэж ярьж болохгүй ээ гэдгийг би хэлмээр байгаа. 100% авсан. Сүүлд нь манай одон туяа гишүүн Ганибал гишүүн таван гишүүнаар бүх санал өгөөд аваад дуслаа гэж өгдөөрөө баг чек хийсэн. Тийм учраас би тавьсан сануудыг бүр авсан гэдгийг зөвөрөд хэлье гэж бодож байгаа. За хэд хэдэн асуудал байна. За нэгдүгээрт тэр жагсаалтын нэр дэвшиж байгаа гишүүдийн хувьд цааш та нөгөө эргүүлэн татгалтай холбоотой асуудыг улсын хурлын хууль болон намын хуулиар энэ тусгаж өгөх юм билээ. Ямар одоо хэлбэрээр татах вэ? Тэр нөгөө жагсаалтын нэр дэвшиж